Өнөөдөр долларын хан шигээр, өнөөдөр бензин шатхууны хан шигээр, өнөөдөр улс оронт байгаа амьдрал энэ ард иргэдийн амьдралыг харал та. Нөгөө шудраг хүний төлөө тэмцдэг нөгөө хөрсөх сайд маань өнгөрсөн жил 3 сар юу хийвэ? Нодлон 17 оны 9 сард үздэг хөрсгийн засгийн газар гардаг чинь. Тэгээд бид бас манай Ас намын 9 бүлийн 9 гишүүн энэ хөрсөхийг шудраг ажиллах юм байна, мундаг хүн юм байна гэж тэмцсэн шүү дээ. Бид нар эсвэлээ санал өгсөн шүү дээ. Тэгээд ерөнхий сайд болгож өгсөн шүү дээ нүгнийг. Тэгээд ерөнхий сайд болж гарчхаад жил 3 сар юу хийвэ? Тэр яриад байгаа нефть чатхууны үйлдвэр гэдэг юм чинь айл 12-аас 16 оны үед Энколтыг, Зэнколтыг улсын хурлын дарга байх үед тэр одоо энэ тэгхийн ерөнхий сайд чинь бэлээ. Нөгөө мото байлгүй юм бэлээ. Тэр нөхөр ирээд энэ их хурлын танкинд энэ нэг турбомыг амлчаад явсан юм. Монгол улсад. Тэ. Хөрсөх энэ ч олчоог юм шттэ. Тэр мянганы өвчлөлийн сорилын сангийн шугамар олгогдох 300 сая доллар тэр цэвэр ус саарлын асуудлыг шийдэх мөнгөийг чинь айл өрт Алтайгийн засгийн газрын үед шийдэцсэн асуудал шүү дээ. Энэ цэвэрлэг байгууламжийн асуудлыг чинь өмнөх Эрдэнэтийн засгийн газрын үед Хятадын засгийн газар шийдэцсэн асуудал шүү дээ. Тэгээ өнөөдөр одоо манай үнэн шударгын төлөө амиа өхөөс буцахгүй явж байгаа ерөнхий сайдын ярьж байгаа гурван ажил ерөөсөө энэ гурав байгаа. Өөр юу ч байхгүй дараа асуугаарай. Энэ гурван ажлыг л ярьж байгаа. Хүний ямар хүүдгнээ л яваад байгаа. Өөрийн санаачлсан, өөрийнх нь ихлүүлсэн яг ямар ажил байгаа юм? Байхгүй. Тэгээд өнөөдөр ямар пиар явж байна гэхээр өсөлтөд шудраг хүний төлөө тэмцэх ганцхан хүн хөрсөх байна гэдэг л нэг ийм юм яваад. Цэргийн хүн ингэ нэл хутлаахгүй юу? Цэргийн сургалт өгсөний би мэднэ. Цэрэгт нэг л жил ажилласан байхгүй юу? Тэг яхаара хурандаа олч тэг хизээ хурандаа олсон юм. Та судлаад үзэхгүй юу? Тэ.